Сайн байцгаана хүүхдүүдээ. Өнөөдөр бид нар дизайн зураг зуу технологийн 10 дугаар ангийн хичээлээр холбоосын төрөл түүний проект зургийг зурах сэдвийг үзнэ. За өнөөдрийн хичээлийн зорилго маань холбоосын төрлүүдийн тухай ойлголт авч проектыг зүсэл тооцооллын аргаар төлөвлөн зурах аргад суралцсанаа. Хүүхдүүд та бүхэн сурах бичгийнхаа 42 дугаар хуудсыг гаргаарай. За хичээлээ эхлэхийн өмнө бүгдээрээ дараах асуултанд хариулж үзье. Холбоос гэж юу вэ гэдэг. Эдгээр зургууд дээр төрөл бүрийн холбоосоор холбогдсон эдлүүдийг харуулсан байгаа. Дараах асуултанд бас хариулж үзье. Бидний эдэл чиргэлж байгаа эд юмс ямар холбоосоор холбогдсон бэ? Хүүхдүүд та бүхэн эргэн тойронд байгаа өөрийнхөө сууж байгаа ширээ сандал, эдэл чиргэлж байгаа тогооны таг, тийм ээ, үзэг бодлынхаа харандаа ямар холбоосоор холбогдсон бэ гэдгийг сайн ажиглаж хараарай. За эдгээр холбоосыг ухсарч задлж болох уу? Та бас тунгаан бодоорой. За тэгэхээр бидний эргэн тойронд байгаа холбоосуудыг нийтэд нь багцлан авч үзээд салдаг холбоос, салдаггүй холбоос гэж хоёр ангиж үздэг. За хүүхдүүд та бүхэн дэвтэр дээрээ салдаг холбоос, салдаггүй холбоосыг тэмдэглэж аваарай. За салдаг холбоос гэдэг маань тухайн эдлэл деталийг олон дахин задлж, ухсарч болдог ийм холбоос байдаг. Тодорхойлтыг бүгдээр уншаад тэмдэглэж аваарай. За салдаггүй холбоос гэдэг маань тухайн эдлэл эд ангийг салгаж ухсрах боломжгүй хийгдсэн ийм холбоосууд ордгоо. За салдаг холбоос маань дараах төрлүүдтэй байдаг. Углуурган, тэвхэн, чагтан, горивт, эрест гэсэн ийм төрлүүд байдаг. За углуурган холбоос маань монголчуудын бидний сайн мэдэх оньсон тоглоомны холбоос орж байна. За мөн бидний өвөг дээдс, ширээ сандал, авдар савныхаа холбоосыг углууран холбоосоор холбодог байсан. За тэвхэн холбоос, чагтан холбоос, горивт холбоосууд маань болохоор төрөл бүрийн техник хэрэгсэлд хэрэглэгддэг ийм холбоосууд байгаа. За эрест холбоос маань бидний өдөр тутмын амьдралдаа хэрэгэлдэг ийм холбоосууд байна. За тэгэхээр хамгийн наадсан багшин зүгээр нэг жишээ харуулъя л да. Бидний өдөр тутамдаа хэрэгэлдэг үзгэн болны маань запас дуустдаг тийм ээ. Бид нар үзгэн болныхаа запасыг ингээд аваад өөр шин запас хийгээд ингээд буцаага олбоцсон. Энэ бол бас салдаг холбоосын нэг төрөлд орж байгаа. Тухайн эдлэл эд деталыг эвдэж хэмхлэхгүйгээр олон дахин салгаж ухсарч болдог ийм холбоос орох нэ. Зураг дээр бидний өдөр тутамдаа хэрэглэдэг шүүгний нугас байна. За шүүгний нугасыг бид нар суулгахдаа тухайн нугасандаа зориулж хувил өргөмдөж гаргадаг. За зураг дээр нугасны маань дарааллууд харагдаж байна. Энэ бол бидний өдөр тутамд түгээмэл хэрэгэлдэг холбоос байгаа юм. За хэрвээ та нарын хаалганы нугас, шкамны нугас чинь ингээд эвдэрсэн байвал яаж засах вэ гэдгийг хүүхдүүд та нар тунгаан бодож үзээрэй. За дараагийн холбоосны төрөл болохоор салдаггүй холбоос. Салдаггүй холбоос маань наах, гагнах, тавлах, оёх гэсэн ийм төрлүүдтэй байдаг. За наах гэдэг маань цавуугаар нааж тогтооно. Гагнана гэдэг маань металл деталуудын хооронд нь гагнаж тогтооно. За гагнах дотроо ширээх гэсэн ийм төрөл байгаа. За дээрэс нь тавлах. Энэ тавлах холбоос маань усан онгоц, нисэх онгоцны төмөрөнд ихэвчлэн түгээмэл тохиолддог юм холболтой байгаа. Хамгийн бүх бат. За дараагийнх нь оёх холбоос байна. За холбоосын тухай мэдлэгээ хүүхдүүдэд ахин давтаж үзье. Холбоос маань салдаг ба салдаггүй гэсэн хоёр төрөл байна. За салдаг холбоос маань эдгээр төрлүүдтэй углуурган, тэвхэн, чагтан, горивт, эрест гэсэн ийм төрлүүдтэй. За салдаггүй холбоос маань наах, гагнах, тавлах, оёх гэсэн төрлүүдтэй байна. За товчоор хэлэх юм бол салдаг холбоос маань олон дахин салгаж, ухсарч болдог ийм холбоосыг салдаг холбоос гэж ойлгож байна. Салдаггүй холбоос гэдэг маань салгаж ухсрах боломжгүй хийгдсэн. Тухайн эдлийг эвдэхээс нааш
салдаггүй ийм холбоосууд орж байгаамаа. Эндээс бид нар эрээс холбоосыг авч үзье. Эрээс холбоос маань бидний амьдралын өдөр тутмын хэрэгцээнд хэрэглэгдэж байдаг ийм холбоос байгаа. За тэгэхээр сая багш нь үзгэн болны жишээн дээр хэлсэн тийм ээ. Үзгэн болныхан маань толгой их бие нь болохоор эрээс холбоосоор холбогдсон байгаа. Тэгэхээр хамгийн түгээмэл хэрэглэгдэх ийм холбоос учраас бид нар эрээс холбоосыг өнөөдөр зурж үзье. За эрээс гэдэг маань юу вэ гэдгийг багш нь хэлж өгье. Цилиндр, конус гадаргуу буюу өрөмцөн нүхэнд шурган шугмын дагуу гаргасан хэрчлээсийг эрээс гэж нэрлэдэг. Эрээс толболтын маань жишээ. За болтон холболт харагдаж байна. Энд болтон холболт маань эрэг болт дарвч гэсэн төрлүүдтэй. За дараагийнх нь шурган холболт. Одоо бидний нэрлэлээр шүрүүп гэж нэрлэдэг тийм ээ. Шурган холболтын маань нэг төрөл байна. Хасах хувилтай шурган холболт. За дараагийнх нь нэмэх хувилтай шурган холболт байна. Ер нь холбоосыг дотор нь стандартын ба стандартын бус гэж ангилдаг. За болт маань стандартын холбоосонд ордог. За зураг дээр болтон холбоосны зураг байна. За энэ болтны холбоосны хэрчлээсний оройн диаметрийг одоо энэ хэрчлээсний энэ оройн диаметрийг бид нар эрээсний гадаад диаметр гэж үздэг. За хэрчлээсний суурин диаметрийг одоо энэ хонхорхой байгаа гэсэн. За энэ суурин диаметрийг бид нар эрээсний дотоод диаметр гэж үздэг. За тэгвэл хоёр хэрчлээсний хоёр оройн хооронд алхам гэж үздэг. Алхмыг бид нар пи үсгээр тэмдэглэдэг англи. Тэгэхээр алхам маань нэг бүтэн эргэх тэр хэмжээ маань энэ эрээсний доошо суух хэмжээ гэсэн үг. За болтон холбоос нь стандартын холбоос учраас тодорхой тэмдэглэлтэй байдаг. За тэгэхээр энэ дээр эм үсэг маань одоо болтны метрийн эрээс гэсэн тэмдэглэгээ. За 20 гэдэг нь болохоор гадаад диаметрийн тэмдэглэгээ. За пи гэдэг маань болохоор болтны алхмын хэмжээ байгаа. Пи гэдэг маань. Тэгэхээр энэ алхмын хэмжээ 1.5 гэсэн. За дараагийнх нь энэ 50 гэдэг маань болтны шилбэний урт байгаа. За тэгэхээр MNS ISO гэдэг маань болохоор Монгол улсын үндэсний стандарт гэсэн үг юм. Тэмдэглэгээ ISO нь болохоор олон улсын үндэсний стандартын тэмдэглэгээ байгаа. За 129 1983 гэдэг нь бол 129 нь болохоор бүртгэлийн дугаар 1983 болохоор бүртгэсэн он гэж ойлгож байна. Тэгэхээр бид нар энийг уншихдаа юу гэж унших вэ гэхээр болтны метрийн эрээсний диаметр 20 1.5-ын алхамтай 50-ын урттай ийм болт байна. За 1983 онд бүртгэсэн бүртгэлийн дугаар нь 129 дугаартай ийм болт байна гэж бид нар уншнаа. Тэгэхээр энэ дээр жишээ авахад одоо ISO 9999-аар баталгаажсан гэж зарим бүтээгдэхүүнийг рекламддаг тийм ээ. Энэ болохоор олон улсын чанарын баталгаа өгж байгаа ийм стандарт гэдэг. Бидний одоо эдэлж хэрэглэж байгаа бүх зүйл дээр стандарт тогтоосон байдаг. За тэгэхээр одоо бид нэр өнөөдрийн хичээлийн маань дадлага ажил болохоор холбоосыг төсөл тооцооллын аргаар зурах дадлагатай байгаа. Тэгэхээр төсөл тооцооллын аргаар зурхын тулд бид нар дараах зүйлүүдийг анхаарах хэрэгтэй байгаа. За нэгдүгürt нь холбоосыг зүсэлт хийж дүрслэхдээ холбогч деталууд болох одоо саяын боолт, эрэг, шуурга, даравч гэд эдгээрийг бүтэн харагдаж ахаар дүрслэх хэрэгтэй байгаа. За зураг дээр энд эрээс харагдаж байна. Энд болохоор шурган холболтын зүсэлттэй зураг харагдаж байна. За хоёрдугаар анхаарах зүйл маань юу вэ гэхээр эрээсний маань энэ хэрчлээ болгоны ингэж зурах хэцүү байдаг учраас энийг хялбарчил дүрслэх шаардлагатай байдаг. За тэгэхээр эрээсний оройн диаметрийг хэрчлээсний оройг шүргүүлээд бид нар үндсэн зураасаар зурдаг. За хэмжээг бид нар эрээсний гадаад диаметрийг D үсгээр тэмдэглэдэг. За эрээсний хэрчлээсний суурийг дайруулад нарийн зураасаар зурна. Хэрчлээсний нарийн зураасаар зурсан энэ дотоод диаметрийн хэмжээгээ бид нар D1 үсгээр тэмдэглэдэг. За дараагийн зураг дээр эрээсний хялбарчилсан дүрслэлийг харуулсан байна. Энд эрээсний одоо гадаад диаметр харагдаж байна. Энэ нарийн зураасаар эрээсний дотоод диаметр харагдаж байна. Энэ бүхэлдээ эрээсний нүүрний парекс гэсэн. За тэгвэл энд эрээсний хажуугийн парекс харагдаж байна. Хажуугийн парекс дээр гадаад диаметр маань үндсэн зураасаар тойрог маань зурагдах нь байна. Дотоод диаметр маань болохоор 4.1 зураасалтай нарийн зураасаар зурагдана. Зураг дээр хасагталгаатай шурган эрээсний зураг байна. Энэ шурганы одоо хялбаршуулсан дүрслэл маань энд харагдаж байна. Шурган эрээсний одоо энэ гадаад диаметрийг энэ томьёонуудаар үржүүлж энэ хэмжээг гаргадаг байгаа. Одоо багш нь жишээ болгоод энэ тухайн одоо техникийн
эдэн бүрдэл хэсгүүдийг холбосон болтон холболтын зургийг зурах дарааллыг танарт харуулъя. Холбоосын проект зургийг зурахдаа дараах одоо энэ тооцоонуудыг хийж зурах ёстойгоо. Энд биднэрт өгөгдсөн тоо маань юу гэдэг вэ гэхээр шилбэний гадаад диаметрийг бид нар хэмжин энэ гадаад диаметрээрээ бусад хэмжээнүүдээ үржүүлж олдог байгаа. Тэгэхээр энэ дээр гадаад диаметр маань 12 гэсэн хэмжээ өгөгдсөн байна. За тэгээд энэ өмнөх зурганд харуулсан энэ бүрдэл хэсгүүд одоо энд модон хавтан энд болохоор деталь байна. Тэгэхээр эдгээрийг энэ дээр бас оруулж өгч тооцоог нь оруулнаа. За энэ дээр багш нь тооцоог нь гаргацсан байгаагаар харуулсан байна. Өсвөлтөн дээр зурах хэмжээнүүд мөн бүгдээрээ миллиметрээр бодогдоод гаргацсан байна. Тэгэхээр энэ 12 гэсэн диаметрийг одоо жишээ нь энэ болтны толгой, эргэний толгой гэдэг энэ эдгээр битийн диаметрийг олохдоо том дээвсгэр тэмдэглээд 2-ыг үржих нь 12 мм-ээр үржих нь. Тэгэхээр энд хариу маань 24 гэд гарах нь. Тэг 1.7-гаа бас 12 мм-ээр үржинэ гэсэн. За тэгэхээр саяын модон хавтангийн зузааныг 10 мм-ээр авсан. Болтны шилбэний урт маань ийм томьёогоор олдох нь. Нэгэсэндээ одоо энд холбогдож байгаа хоёр деталийн зузаан дээр эргэний зузаан ороод дээр нь тэг 1.3 диаметр D буюу одоо энэ 12 гэсэн тоогоор үржүүлж энэ 32 гэсэн тоо маань гарсан байна. За ингээд эдгээрийг бүгдийг шилбэний гадаад диаметрээр үржүүлж энэ тооцоо гаргах нэ. За проект зургийг зурхтаа бид нэр хамгийн түрүүнд яах вэ гэхээр тэнхилгээ татах хэрэгтэй байгаа. Тэнхилгээ татна. За тэнхлэг дээр бид нар өгөгдсөн хоёр деталаа хамгийн түрүүнд зурх хэрэгтэй байгаа. За деталь дээр бид нар энэ нүхний диаметрийг бас бодож гаргана. Нүхний диаметрийг гэсэн томьёогоор олж байна. За дараагийнх нь нүхэндээ энэ болтоо шургуулсан байдлаар зурсан байна. Болт маань энд хажуугийн баригчдаар ингэж харагдаж байна. За энэ дээр болтны маань нөгөө гадаад диаметр дотоод диаметр гэсэн хоёр тэмдэглэгийг хийж өгсөн байна. Зурмын хэмжээ тавих. Дөрмийн дагуу. За дараагийн үйлдэл маань эргээ зурх хэрэгтэй бид нар эрэг буюу одоо гайк гэж нэрлэдэг хүмүүсийн бидний өдөр тутмын амьдралд хэрэглэдэг гайк маань 6 талтай энд харагдаж байна хажуугийн баригч дээр. За ингээ ерөнхийдөө проект зурх ерөнхий дараалал маань ийм дарааллаар явах юм аа. За сая багш нь болтон холбоосыг зурах дарааллыг ерөнхийд нь үзүүллээ. Одоо та нарт ямар дистралаар зурах талаар тайлбартай үзүүлье. Холбоосыг зурахдаа компьютерийн SketchUp, AutoCAD програмуудыг ашиглаж болно. За болт холболтоо зурах дараалал харъя бүгдээрээ. За хамгийн түрүүнд бид нар проекцийн тэнхилгээ татна. Проекцийн босоо тэнхлэг буюу Z тэнхлэгийг татна. Энэ нүүрний хавтгай, хажуугийн хавтгай хоёрыг заагалж өгдөг тэнхлэг байна. За болт холбоос маань эргэлтийн бит учраас бид нар тэгшимийн тэнхлэг буюу цэгтээ тасалсан зураасыг зурах ёстой. Цэгтээ тасалсан зураасны маань урт 5-аас 30 мм, тасалсан хэсгийн зайн 3-аас 5 мм-ийн зайтай байна. За нүүрний проекцээр бид нар хоёр деталаа эхэлж зурж өгнө. Тухайн деталь маань урт үргэлжилж байвал шаардлагатай хэсгийг авч хэсэгчил дүрслэгтэй үргэлжилсэн нарийн долгиодсон зураасаар зурж үзүүлнэ. За деталь дээр болт суух нүхийг гаргана. Нүхний диаметрийг 1.1 D гэсэн томьёогоор бодож олно. За энд даравчийг зурлаа. Даравчны хажууд болтны толгой зурагдаж байна. За хажуугийн проекц дээр даравчны диаметр зурагдлаа. Даравч нь хажуугийн проекц дээр харагдахгүй байгаа учраас тасалдсан зураасаар зурж байна. Тасалдсан зураасны урт 2-8 мм-ийн урттай. Хоорондын тасалдсан хэсэг нь 1-2 мм-ийн зайтай зурагдана.
За болтны толгой зөв 6 онцогт байгаа. Зөв 6 онцогтыг байгууллаа. За париоксын холбооны шулуунууд явж байна. Эргийг бид нар зурлаа. За бүх байгуулалтаа хийж дууссаны дараагаар бид нар тодруулалт хийх ёстой. Тодруулалтыг үндсэн зураасаар зурна. Үндсэн зураасыг хүүхдүүд та нар харандаага чанхан дараад тодхон зураад ил харагдаж байгаа ирмэг хөвөнүүдэд тодруулж өгнө. За бүгдийг тодруулж дууссаны дараа хүүхдүүд та бүхэн тухайн хоёр деталийн материалын тэмдэглэгийг зурж өгнө. За зүсэлт дээр материалыг ялгаж зурааслахдаа металл битийг 2-5 мм-ийн зайтай 45 градусын налуутай зураасалж тэмдэглэнэ. Зураасныхаа хоорондын зайг жигд авна. За модон материалыг модны цагиргийн дагуу зураасалж тэмдэглэнэ. Тэгэхээр мод, металл гэсэн энэ хоёр деталийг бид нар болтны холбоосоор зурсан дарааллыг үзэж байна. За үүний дараа хэмжээгээ тавина. Хэмжээний хязгаарын зураасуудаа эхэлж тавина. Хязгаарын зураасан дээр хэмжээний сумтай зураасыг тавьж өгнө. Зураас маань 6-аас 10 мм-ийн зайтай тавигдана. Хэмжээний зураас нэг шулуун дээр олон зэрэгцээ хэмжээ тавих шаардлага гарвал дунд нь цэгээр тэмдэглэж болно. Эсвэл 45 градусын налуутай богино налуу зураасаар тэмдэглэж өгнө. За хэмжээний зураасныхаа дээд болон зүүн гар талд үсгэн тэмдэглэгээнүүдээ тавьж бүх хэмжээгээ тэмдэглэж гүйцэтгэнэ. Хүүхдүүд та бүхэн холбоосын проект зургийг зурхаас гадна холбоосын зураг унших чадварыг эзэмших шаардлагатай. Эхний зураг дээр болтон холболтын зураг байна. Хоёр дахь зурган дээр сүлбэргэн холболтын зураг байна. Гурав дахь зураг дээр шурган холболтын зургууд тус тус байна. Бүгд металл битүүдийг хооронд нь холбосон ийм холбоосуудын зураг байна. За болтон холболтын жишээг багш сая самбарт зурж үзүүллээ. За тэгэхээр хүүхдүүд та бүхэн гэртээ бие даагаад сурах хүчийнхаа 59-р хуудас 184-р зурагаас дурын нэг вариантыг сонгож зурнаа. Энэ ямар холбоос өгөгдсөн бэхээр 5 холбоос өгөгдсөн байгаа. Тэгэхээр маш хялбар учраас хүүхдүүд та бүхэн зурж бие даагаад зурч чаднаа. За хоёр дахь даалгавар маань болохоор өөрийн гэртээ байгаа эд зүйлсүүдээсээ салдаг холболтын жишээ 5-ыг, салдаггүй холболтын жишээ 5-ыг бүгдээрээ бичиж дүгнэж ямар холбоосоор яаж холбогдсон бэ гэдгийг дүгнэж бичээрэй. Өнөөдрийн хичээл дуслаа. Баярлалаа хүүхдүүдээ.